За, миний хүүхдүүд бэлэн хичээлд явахдаа өнөөдөр 9 сарын 1 шүү дээ. Чи нэгдүгээр ангид орж байгаа. Хичээлдээ маш сайн байв шүү за юу. Ээж нь юу юмсан. За, баяртай. За, ээжээ зүгээр штэ. Яа, би үзүүлэхгүй. Одоо би зөндөө найзтай олон за юу. Битгий. Сайн уу, хоёулаа найзлах уу? Тэгээ л та. Хөө, ингэж тэд нар хэн юм? Аа. Тэр ногоон тэтэмтэйг нь штэ. Энэрэл, цэвэр тэтэмтэйг нь Энхлэг, ягаан тэтэмтэйг нь Хулан гэж штэ. Тэгээд энэ гурав одоо юу юм? Сургуулийн атаман гэх үү дээ. Яа, өнөөдөр яасан муухай өдөр вэ? Нэгдүгээр ангид орж байгаа гээл. Яасан? Найзлах уу? Тэгээ тэр гурван охин арай л үү? Харин тийм ээ, аймар тэнэг охидууд. Охидуудаа суугаарай, суугаарай. За, өнөөдөр манай анги шинэ хүүхэд ирж байгаа. За, хүрээд ир хүүхдээ. Байна намайг Энхчин гэдэг. Энхчин гэдэг ээ. <laughs> Тэр одоо шинэ хүүхэд дөө. Ямар тэнэг юм бэ? За, хүүхдүүдээ хичээлээ эхлүүлье. За, байж байгаарай за юу. За, X X X, а юу вэ, юу зочоо за. Нэг дээр нэмэх нь нэг, тэнцүү хоёр, хоёр дээр нэмэх нь хоёр, тэнцүү дөрөв. За, хүүхдүүдээ завсарлая. Яа, би ямар ч найзгүй болохоор муухай байна уу? Тэр гурван охидууд, тэр дөрвөн охидууд. Болох уу? Ямар их найзалж муудалт юм бэ? Тэр таван охин шиг байгаа ч дээ. Аа. Багш нь өнөөдөр охин ирнэ. Миний охин. Аа, эд нар одоо хэн юм бэ ёо? Одоо хичээл тарлаа.